Байна уу? Сайн байна уу? Содгэрэлдээ ярив. За танд өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан. За бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны найз Бямбажаргалаас танд зориулаад мэндчилгээ илгээсэн байна. За найзаас нь илгээсэн мэндчилгээг би танд дамжуулж өгье. Хан хорвоог сэтгэлээрээ хариусгаж, хайртай хүнээ сэтгэлээрээ татаж, хатуу хорвоог зөвж олоодож, харин өөрийгөө үргэлж инээмсэглэлээрээ чимж яваарай миний найз. Ийм сайхан найзтай та би үргэлж баяртай явдаг юм аа. Найздаа хайртай шүү. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэд. Бяцхан үлгэр химээг сайхан дуух танд зориулсан байна. Бано? За, хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. Нас мэдээлсэн баян хаху хүлэгмөр үнэ цэргээ дагуулсан тахху надад хүлэгмөр байхгүй жалах зориг байла цэжин гал түнд аймаа өхөд бэлэн байла ус ойлж гаталж ярил тулуу байл буталж араатас цугтаж байхад баян хаху сүүх тэргэн тухалж очих газар уулын цанд өрүүлээ тэрчих чи хортныхан нүдэн сархат бэгэн цэрэг гэрчих чи гадаас нарахад баян хаху ордон дотор байла дутар дахиад тарахад ахтан дээр нь үсэж байла Хүсэл мөрөөдлөөрөө чигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай найз минь. Хайртай бүхэндээ баяр хөөр билэглэн хан хорвоог инээдэрэй чимж яваарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэд. Найз Бямбажаргалаас хайрт найз Содгэрэлдээ илгээсэн мэдчилгээг бид дөнгөцэй хүргэлээ. Эргээд Содгэрэлдээг олбогдъё. Байна уу? Байна уу? За, найзах нь утсан тасарчглаа хамтдаа эргүүлээд нэг залхаад үзье. Бэро? Абе. За, Содгэрэлээ найзын нэлгэсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Аа, таалагдсан. За, найз нь хоёулангийн сонсоод сууж байгаа танд хандаж хэлэх үг байгаа болов уу? Аа, дахиад нэг хэлтийг оноод ээ. За, тэлгээ хоньхон мэдчилгээ Содгэрэлд манаас гинтийн билег олсон байх. Таны амьдралд энэ урагийн хамгийн сайн сайхан бүгнийг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байгээ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай.